Хүний нөөцийн яг нэгдсэн үр дэлхийн үндэслэл гэдэг энэ судалгааг би хийсний үндсэн дээр гурван дүгнэлт гаргасан. За тэр дүгнэлт бол нэгдүгээрт нь бол хичнээн олон салангад арга хэрэгсэл ашигласан ч гэсэн тэр хичнээн супер хүн байсан ч гэсэн тэр системийг давж дийлэхгүй гэдэг нэг дүгнэлт байна. Цан систем адилж байна гэдэг. За хоёрдугаарт нь бол шилдэг хамт олныг хүн биш үзэл баримтлал үдирдэг а үйл ажиллагааных нь ар талд бол систем ажиллаж байгаа гэдэг ийм дүгнэлт байна. Хоёрдугаар дүгнэлт нь бол за гуравдугаар дүгнэлт нь бол хэн олны сэтгэлд нийцсэн хүчтэй үзэл баримтлалтай а зөв системийг тогтолцоог бий болгож чадсан хамгийн амжилттай бизнесийн байгууллагыг бий болгож төлөвшүүлж чадна гэсэн. Ийм л гурван одоо дүгнэлт байна. Эн дээр хүний нөөцийн нэгдсэн удирдлага гэж яг юу хэлээд байгаа гэдэг тодорхойлт нь хэлж байгаа. За энэ тодорхойлт хамгийн одоо энэ дотор нь хамгийн гол одоо амин чанар нь байгаа. Тэгэхээр бизнесийн ашигт ажиллагааг сайжруулах үр ашигт суурилсан хүний нөөцийн удирдлагын оновчтой шийдэл бүхий тогтолцоог л нэгдсэн хүний нөөцийн удирдлага гэж хэлж байгаа. За тэгэд энэ яг тогтолцоонд ороход бол бид нар хуучин байсан зөв гэж бодож исэн ойлголтууд бол маш олон ойлголтууд шилжин хувьсна. А тэр шилжилт хувьслуудыг одоо би ингээд тоолох юм бол энэ 10 шилжилт хувьсэл байна. За тэр 10-ыг хэлж өгье. За нэгдүгürt нь бол бид нар хуучнаар бол манай компаниг А гэдэг супер захирал удирддээ маа гэж ингэж боддог байсан. За тэгээ хүмүүсийн дунд бол бас нэг юм яриа явдаг байсан л та. Жижиг компаниг захирал нь удирдж байна. Дунд зэргийн компаниг бол одоо менежмент удирдж байна. А том компаниг соёл удирдж байна гэдэг тий. За тэрийг хэн хэлснийг мэдэхгүй одоо бурхнаас ч тийм үг хэлсэн байж магадгүй. Гэхдээ би бол тэгж бодохгүй байгаа. Энэ хүний нөөцийн нэгдсэн удирдлага дээр юу гэж томьёолол гарч ирж байгаа вэ гэхээр энэ нөгөө супер удирдагч гэдэг ойлголт өнөөдөр байхгүй болно. Энэ бол нэгдүгürt компаниг том ч вэ жижиг ч вэ компаниг 100 үнэтэй компаниг ч адилхан 10,000 үнэтэй компаниг ч группийг ч адилхан 1,000 үнэтэй компаниг ч адилхан юу удирдах вэ гэхээр үзэл баримтлал удирдана л гэж хэлж байгаа. Тэгэхээр нэгдүгürt том одоо хувьсэл өөрчлөлт бол юм. Хоёрдугаарт нь шилдэг хүн гэж шилдэг ажилтан нэг авраг гэдэг л байдаг шүү дээ тий. Тэр үнэхээр байдаг л да одоо шинэ жилээр шагнуулаад цагаан сараар шагнуулаад гэдэг тий. Тэгэхээр өнөөдөр бид нар шилдэг хүн шилдэг авраг гэдэг ойлголт бол байгууллага дээр ерөөсөө хүний нөөцийн нөгөө шагнал урамшуул гүйцэтгэлийн үнэлгээ шагнал урамшууллын хоёрын бодлого уялдаа холбоогоор одоо дээд талаас нэг 3 хүн нь хамгийн тэргүүний шилдэг одоо сайн 3 ажилтан байгаа л гэж ингэж тодорхойлж байгаа байхгүй юу. Яг тэрний нөгөө тал нь болохоор доод талаас 3 хүнийг хамгийн муу 3 нь байна гэж тодорхойлоод байгаа. Энэ бол одоо нөгөө Питер Друкрийн нөгөө хонхон мөрийгаар л явж байгаа юм л та. За тэр бол цаг үедээ хэрэглэгдэж ирсэн. Зөв байсаа болж ирсэн. Нэгдүгээр генерацт болж ирсэн. Хоёрдугаар генерац болж ирсэн. Одоо бол бид нар тийм байхгүй. Одоо бол манай байгууллага дээр ажиллаж байгаа 100 хүн 100 гуулаал хүн капитал байх хэвээр. Хүн капитал. Одоо human capital гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр хүн капитал гэдэг ойлголт бол өнөөдөр яа харахгүй бидний нөгөө шилдэг best employee гэдэг одоо тодорхойлтоос чинь хүн капитал руу орж ирлээ тий. Тэгэхээр шилдэг гэхээсээ илүү бид нар хүн капитал манай 50 хүн ажилладаг гэвэл 50-аа л хүн капитал байх ёстой л гэсэн. Тийм л юм зөв ойлголтод хүрмээр шүү дээ. Тэгэхгүй 5 нь айгүй сайн хүн бид тий. Нөгөө 45 нь бол өөрх юм тэгээ яах вэ тий. Явуулуулч явуулж болж юм гээд. Тэгэхээр тэр 5 хүн нь нөгөө 45 хүнийхээ цалинг хийдэг гэсэн үг байхгүй. Ажиллал 5 хүн ажиллал тэгээ 45 үгүй тэгж ажиллаж яах юм бэ тийм шүү дээ. Зүгээр инженеэр бодох ч гэсэн тийм байгаа үст тий. За би нэг 20 хүнтэй нэг компанитай гэж бодъё. Тэгтэл тэрний нэг дөрвөл сайжлах нь л дээ тий. 16 нь бол 90 орон алдаг оног тий. Ингээд яагаад тэгж амдирмааргүй байна л гэж тий. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө өнөөдөр хүн капитал гэдэг ойлголт яа харахгүй түрээд ороод ирлээ. Бид нар хүн капитал гэж зүгээр ингээд ирээдүйн мөрөөдөл ч юм уу, онлайн загвар ч юм уу биш ээ. Өнөөдөр энийг тодорхойлоод томьёолцсон. Байгууллага дээр хүн капитал ямар байх вэ гэдгийгээ яг нэг үзэл баримтлалтаа суулгаад өгсөн, хүний нөөцийн бодлоготой тодорхойлсон байх ёстой гэдгийг би одоо баттай хэлж байна. Ийм одоо хоёр дахь хувьсэл нь, хоёр дахь шилжилт нь гэсэн үг тийм ээ. За дараагийн гурав дахь шилжилт бол бид нар нөгөө үйл ажиллагаа дахин давтагдах үйл ажиллагаа гэж ярьдаг. Одоо рутиний процесс гэдэг л
Энэ рутин процессоос бид нар юу руу шилжээд байгаа вэ гэхээр дахин давтагт үйл ажиллагаа биш бид нар арт талд нэг юм хоорондоо уялдаатай ийм хэсгүүдээс бүрддэг нэг систем ажиллаж байна гэж ойлгох хэрэгтэй. Хэрвээ систем ажиллаж байвал системийг удирдах байгаа удирдагч нь байна уу байхгүй нь ялгаагүй байхгүй. Ялгаагүй. Систем ажиллаж л байна тий. Тэгэхээр нөгөө зөв үзэл баримталтай үзэл баримтлал удирдна тий. А хүн капиталууд ажиллаж байна. А тэгээд систем ажиллаж байна тий. Хоорондоо харилцаа уялдаа холбоотой хэзээ ч зогсдгүй өөрөө хэрэгдэг систем удирдах гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр үйл ажиллагаанаас бид нар зөвхөн процессоос бид нар систем рүү шилжлээ. Гурав дахь шилжилт. Дөрөв дэх шилжилт нь бол бид нар удирдлагын маш бюрократ бүтцээр явж ирсэн. Энэ хорвоо дэлхийн хамгийн хөшүүн, хамгийн олон шатлалтай, тий? Хамгийн хоорондоо харилцаа уялдаагүй ийм бүтцээр хамгийн орчиндөө дасан зохицох чадваргүй, хамгийн дүлий тийм бүтцээр явж иржээ. Тэгэхээр энэ таван муу шин чанарыг бид нар хаалж чаддаг зөв засаглал байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр хүний нөөц төр бол яхаар гоо зөв сайн засаглалын асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр HR дээр бол бид нар одоо яхаар гоо энэ засаглал governance-ийн асуудал орж ирж байгаа учраас бид нар удирдлагын бюрократ энэ бүтц зохион байгуулалтаасаа засаглал руу шилжиж орж ирж байгаа. За энэ бол дараагийнх нь одоо шилжилт гэсэн үг. За эннийхээ дараагийн юу бол яг энэ дараагийн шилжилт нь бол бас яг бүтцтэй холбоотой одоо бүтцийн дизайн гэж ярьж байгаа бид нар дизайн. Тэгэхээр компанийн зохион байгуулалтын бүтцийн одоо зураглал байдаг шүү дээ. Тэр дизайн болохоор бид нар дандаа ийм нэг юм дөрвөлжин дөрвөлжилтсэн хамгийн сайн нэг матриц бүтц байгаа тий. Тэр матриц чинь бодож бас 60-ад оны л үед гарсан бүтц шүү дээ. Тэгсэн мэт хамгийн уяат ингээл өнөөдөр ч гэсэн төслийн багуу дандаа матрицаар яваад ирчихсэн. Тэгтэл энийг өнөөдөр 3 дугаар генерацийн хүний нөөцийн менежмент дээр бол органик бүтц рүү шилжүүлж байна. Органик бүтц. Тэгэхээр одоо яг одооны тодорхойлсон нь одоо шамрок гэж тодорхойлж байгаа. Ийм органик бүтц байгаа. Жишээ нь шамрок бол ийм 3 салаалсан ийм навчтай, навчин бүтц байгаа. Тэгэхээр ухаан нь юу вэ гэхээр ямар ч тохиолдолд орчин яаж өөрчлөгдсөн, байгууллагын бизнесийн одоо яг стратеги, тактик яаж өөрчлөгдсөн, хувьсан өөрчлөх чадамжтай тийм бүтц нь өнөөдөр яг энэ ийм одоо байгалийн зүй тогтлоор тэнд ургаад байгаа тэр ургамлын бүтц нь шүү дээ тий. Тэрийг авчирч бид нар байгууллагын менежментд оруулаад тавьж байгаа байхгүй. Энэ өөрөө тэр шамрок гэдэг бүтц байгаа. Тэгэхээр энийг бол бид нар органик нийцэл гэж нэрлэдэг. Органик нийцэл. Нийцэл нь юм симбол зогом л дээ. Орчиндөө юм тасн зөвцдөг нийцэл тий. За ингээд энэ болохоор одоо нөгөө шилжилт 5 дахь шилжилт нь байгаа. 6 дахь нь болохоор олон салангат менежмент түүлүүд хэрэглээд байгаа нөгөө нэг юу байгаа штэ. Одоо парадокс яваад байгаа штэ тий. А энэ одоо мундгаа гэл энэ одоо тэр баланс скор карт бол мундгаа энэгээр явахд байгуулга тэгээд одоо болчихноо гэл тий. Гэтэл хэрв тийм байсан бол тэгээд яагаад болохгүй байгаа тий. Зөндөл байгууллагууд хэрэглээлээ. Ялангуяа Америкийн байгууллагууд бол одоо тэрээс буцаад байна штэ. Хувь хүний баланс скор карт гэж юм худлаа юм байна. Энэ байгууллага дэр зөвхөн стратегийн хуваарлалтан дээр л хэрэглэх түүл муу юм байна. Тэгтэл компаниуд энийг гүйцэтгэлийн үнэлгээний нэг түүл гээд хичнээн хошуурч шуурав тий. Хичнээн хэрэглэв. Хайрын цаг л гэдэг юм яригдаж шв. Тэгэхээр энэ олон салангат менежментийн түүлүүдийг хэрэглэн гэдгээсээ одоо юу руу шилжэж байгаа нь гэхээр уялдаа хамааралтай мэдлэгийн менежмент руу шилжиж байна. Өнөөдөр бол дандаа мэдлэгийн менежмент нь knowledge management-ийг л ярьж байна. Тэгэхээр knowledge management өөрөө юу вэ гэхээр зэрэг яг хүний өөрийнх нь одоо танин мэдхүн процесстэй холбоотой энэ менежмент байгаад байгаа. Хүн ч өөрөө юмыг ойлгох гэдэг нэг зүйл байгаад байгаа. Ойлгоно гэж тий. За дараа нь ойлгосныхоо дараа мэдэх гэж нэг юм байгаад байгаа. За ойлгоод мэдчихэд болчт юм уу гэвэл тийм биш. Хүн асар их юм мэддэг. Тэрийг одоо 10% ч бараг шихуу хэрэгжилж чаддгүй. А хэрэгжилснээ нь бол бид нар чадаад байна гэж хэлдэг. Тэгэхээр ойлгох мэдэх чадах 3 нэгдэх юм бол яг жинхэнэ энэ мэдлэгийн менежмент болж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр юу вэ гэхээр нэг олон салангат менежментийн түүл биш уялдаа хамааралтай. Тэр хоорондоо уялдаатай. Ухаан бид нар гүйцэтгэлийн үнэлгээнд ийм юунуудын бүлгийн ажилчдын хувьд бол ийм аргыг хэрэглэнэ. А ийм юунуудын мэрэгчлэнүүд дээр энэ аргыг хэрэглэнэ. А ийм удирдах ажилтнууд дээр энэ аргыг хэрэглэнэ. Тэгэд энэ аргуудын хоорондоо уялдаа нэгдэл хамаарал нь ямар байх вэ? Хувийн жинний ямар байх вэ? Яаж бүрэн бүтэн болох вэ? Хүний ганцхан ажилдаа ямар уу гэдгийн дүгнэлт болох юм уу? Үр дүнгийн дүгнэлт болох юм уу? А хүний төлөвчлөлийн дүгнэлт болох юм уу?
이들 нийлүүл ямар нэгдэл бий болох юм. Тэгэхээр энэ өөрөө уялдаа хамаарлах юм мэдлэгийн менежментийн одоо яг гол одоо хэрэглээ багт. Тэгэхээр энийг өнөөдөр бид нар яг олон салангат тэр менежментийн түүлүүд хэрэглээд байгаасаа нэгдсэн удирдлагтай уялдаа хамааралтай энэ мэдлэгийн менежмент хэрэг боллоо. Энэ рүү шилжлээ гэж одоо дүгнж хэлж болж байгаа. За дараагийн нэг шилжилт нь болохоор зэрэг үйл ажиллагааны юм тусдаа ажилдаг чиг үүргүүд байгаа та функцуд. Энийг одоо бид нар байгууллагад жишээлбэл за хүний нөөцийн төлөвлөлт гэдэг нэг чиг үүрэг гаргаад ирсэн. Сонгон шалруулалт гэдэг нэг чиг үүрэг гаргаад ирсэн тий. Сургалт хөгжил гэдэг нэг чиг үүрэг гаргаад ирсэн. Гүйцэтгэлийн үнэлгээ гэдэг нэг чиг үүрэг гаргаад ирсэн. Дээр нь хөдөлмөрийн харилцаа гэдэг нэг чиг үүрэг гаргаад ирсэн. Тэгээд эдгээр нь хоорондоо ингээд салангат ажилладаг. Хоорондоо салангат нэг нэг хүн хариуцдаг. А тэр хүмүүс нь болохоор тэр чиг рүүгээ ингээд хаарцсан. Ингээд байж байгаа. Иннэс бид нар юуруу шилжиж гэнэ вэ гэхээр зэрэг логик үйлдэлүүдийн гинжин хэлхээ холбоор шилжиж. Тэр логик гэхэр харилцаа уялдаа хамааралтай зөв дис эренбийн дис дараалалтай. А яаж уялдах уу гэдэг нь бол зөв тогтол болцсон. А тэгээ гинжин хэлхээ гэдэг нь хоорондоо яг ингээд нөгөө тогтцсон дис дараалалаар яг салшгүйгээр ингэж хэлхэж явагддаг. Тэгэхээр энэ логик үйлдэлүүдийн гинжин хэлхээ холбоо гэдэг чинь л өөрөө өнөөдөр нөгөө салангат ажиллагаатай функцс шал өөр болчиход байгаа юм л та тий. Яг мэрэгжлийн хувьд бол дандаа энэ явагддаг. Лог хүлийг инжилхэл. Тэгэхээр ухаан бид нар болохоор зохион байгуулалтын бүтц тодорхойллоо. Энэ юунаас лог уялдаа амралтай гэхлээр бизнес төлөвлөгөөнөөс уялдаа амралтай. Бизнес төлөвлөгөө нь стратегийн төлөвлөгөөнөөс уялдаа амралтай. Тэгэхээр стратегийн төлөвлөгөө бизнес төлөвлөгөө тэндээс хүний нөөцийн одоо зохион байгуулалтын бүтц тогтолцоо гарлаа. Зохион байгуулалтын бүтц тогтолцоо чи өөрөө хүний нөөцийн төлөвлөгөөг агуулсан бай. Уялдаа амралтай бол хүний нөөцийн төлөвлөгөө чи өөрөө ямар оронтой байна уу гэдэг тодорхойлдог хизээ ямар хүн эрэгтэй гэдэг тодорхойлдог учраас энэ нь болохоор сонгон шалруулалттай холбоотой болчихно. Тэгэхээр бүрдүүл сонгон шалруулалт. А бүрдүүл сонгон шалруулалт авсан хүн нь шинэ хүний сургалттай холбоотой болчихно. Шинэ хүний сургаж хөгжүүлнэ тэ. А сургаж хөгжүүлсэн хүнээ яах вэ гэхэлэр нөгөө гүйцэтгэлийн үнэлт өгнөхтэй яг ямар ажлыг хэрхэн яаж хийж өгнө ямар үр дүн гаргав энэ цалин урамшилтай холбогдчихно. Гих мэтлэнгээр ингээ логик үлийн гинжин хэлхээ холбоо гэдэг чи өөрөө явж явж тэр байгууллагын баялаг бүтээх үйл ажиллагаанд шууд нөлөөлдөг хамгийн зөв юм одоо value chain болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ шилжилт бол бас одоо зайлшгүй байж байгаа нэг шилжилт нэг байна. За энэний дараагийн шилжилт бол хөдөлмөрийн дотоод журам гэж одоо манай байгууллага компаниуд бүгдээрээ л хийгээл яриад байгаа. Яг үүндээ бид нар 8 дахь шилжилт бол хөдөлмөрийн дотоод журмаас ерөөсөл хүний нөөцийн бодлогын бичгээр өмтрөө шилжиж. Бид нар хөдөлмөрийн дотоод журмандаа бол зөвхөн багы хөдөлмөрийн хуулийн дээр байдаг шиг хэдэн залтуудыг л давхар авч тавиад идэх байхгүй. Тэрийг авчир тавьж яах юм бэ? Тэнд тэртээ дэргүй хөдлөм Монгол улсын хөдөлмөрийн тухай хууль гээд хуулийн дээр байж байгаа юм бичи авчирж копи пейст хийж авчир журам болгож тавиад идэх. Ингэжсэнд орвол хүний нөөцийн бүрэн бүтэн бодлогын баримт чи. Тэгэхээр өнөөдөр бид нар хөдөлмөрийн дотоод журмаас хүний нөөцийн бүрэн бүтэн бодлогын баримт чи эсвэл хөдлөм одоо хүний хөгжлийн диг процедур журмаас нь тэр байгууллагын хүний хөгжлийн иж бүрэн хөтөлбөр болгож ингэж хөгжүүлж орж оруулж тавиад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар дотоод журам биш хүний нөөцийн бүрэн бүтэн бодлогын баримт чиг хэрэглэх хэрэгтэй болж байна. Хүний нөөцийн удирдлагын одоо чадамж гэж бид нар нэрлэдэг байсан юм. Хуучин бол одоо суур чадамж гэдэг одоо core competency HR гэдэг нэрлэдэг байсан. Энэ суур чадамжийг бол юуруу шилжиж гэнэ гэж хэлэх гээд байна вэ гэхээр үр ашигт суурилсан хүний нөөцийн шийдлийн систем буюу яг өнөөдрийн бид нарын яриад байгаа энэ хүний нөөцийн нэгдсэн удирдлагын систем рүү шилжиж гинэ гэж хэлэх гээд байна. Энэ 8 дахь нь 9 дахь нь 10 дахь шилжилт нь бол юу вэ гэхээр одоо компаниудын бизнесийн нэг ашигла яагаад яриад байгаа тий? Одоо манай ашиг тэдөө манай ашиг тийм 2018 оны ашиг энэ ашиг ашигтай ажиллагаанаас бизнесийн яг жинхэнэ одоо нэг одоо бизнес интелижэнс гэж яриад байгаа. Орчин үед бол а тэгэд энэ нь болохоор зэрэг яг бизнесийн өөрийнх нь ашигт ажиллагаа биш ээ. Бизнесийн одоо хөгжлийн бас нэг төвшин юм шиг байна. Бизнес интелижэнс гэдэг нь болохоор зэрэг ер нь интелижэнс гэдэг интелигентний гэдэг чинь бол одоо юм боловсрч соёлжиж хөгжихийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр бизнесийн хөгжлийн төгөлдршил л байхгүй да. Тэгэхээр ухаан бизнесийн хөгжлийн төгөлдршил рүү өнөөдөр яг чиглэж орж ийнө. Тэгэх юм бол
Хүний нөөцийн нэгдсэн удирдлагыг хэрэгжснээр бид нар юу вэ гэхээр зэрэг бизнесийн хөгжлийн төгөлдршил рүү шилжиж орж байна. Тэрийг бид нар харах юм байна. А бизнес хөгжлийн төгөлдршил гэж юу хэлэх юм бэ гэхээр зэрэг тэр бизнест нь инновац нэвтэрсэн үү? Тэр нь юу вэ гэхээр зэрэг мэдлэг нь бүтээгдэхүүн үйлчлэгэнд шингэсэн үү? Нөгөө нэг мэддэгээ чаддаг болгосон уу гэсэн үг. А хоёр дахь нь болохоор зэрэг бүтээмж тий? Бүтээмж болохоор орцод ямар одоо хөрөнгө зарцуулсан? А гарцад ямар одоо юу өгөөж гарч ирж байгаа нь тэр хоёрыг харьцаа гэсэн үг. Тэгэхээр эн чигээр бүтээмж гэж ойлголт болж байгаа. Гуравт нь болохоор бидний гаргаж байгаа бүтээгдэхүүн чанартай байх хэрэгтэй. Тэр чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлсэн нь гуравт нь. А дөрөвдүгээрт нь бид нарыг явуулж байгаа үйлчлэгээ яг үйлчлэгээний хамгийн өндөр түвшний стандартыг хэрэгжүүлж чадсан байх хэрэгтэй. Тэгэхээр энийг бол бид нар үйлчлэгээний бас төгөлдршил гэж нэрлэдэг. HR биш service excellence гэж ярьдаг тийм. За ингээд тавд нь бол бид нар хүн капитал болсон байх хэрэгтэй. Энэ тавыг нийлүүлчихвэл бизнес жинхэнэ утгаараа бизнес интелижэнс болж байгаа. Одоо бид нар өрсөлдөх чадвар мадвар гэж одоо өрсөлдөж яах гээд байгаа тэмцэлтэй л байлдаал ч юм уу тийм. Нэгийг хорлооч юм. Тим ойлголт байхгүй болж байгаа юм. А бизнесийн яг хөгжлийн төгөлдршилд хүрч байгаа байхгүй. Бизнес интелижэнс төрж ийна л гэж. Тэгэхээр ийм 10 шилжилт хувьсал болж байгаа. Шилжилт хувьсал болж байгаа. Энэ 10 шилжилт хувьслыг л бид нар Total HR Management буюу энэ хүний нөөцийн нэгдсэн удирдлагыг хийж ижил хүрч байгаа юм гэдгийг л одоо тайлбарлаж өгөх. Тэ энэ модель загварыг одоо хэрэгжүүлээд амжилтанд хүрч байгаа бизнесийн байгууллагууд байгаа. Тэрнийхээ араас замнах ёстой гэдгийг л өнөөдөр ярьж байгаа. Тэгэд энэ ойлголтыг одоо нэг болгох ийм концепц бол нөгөө менежер бүр HR байх ёстой гэсэн концепц үүдий. Тэгэ энийг ойлгосон хүний хувьд болохоор зэрэг ухаан компани гүйцэтгэх захирал CEO бол хамгийн том HR байхгүй. Хамгийн том HR. А тэр HR ч өөрөө одоо хамгийн гол нөгөө нэгдсэн хүний нөөцийн удирдлагыг хэрэгжүүлэх хүн. Тэр өөрөө системийг яг удирдах хүн. Тэр өөрөө хэрвээ системгүй бол системийг бий болгох хүн. Тэр өөрөө нөгөө нэгдсэн үзэл баримтлал итгэл үнэмшлийг хамт олонтойгоо ярьж гаргаж ирэх хүн байхгүй. Тэгэл доошо газар хэлтсийн дарга нар ч өөр өөрийнхөө удирдах байгаа хүмүүсийнхээ хувьд бол HR болоод явчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр менежер болго HR гэдэг концепц бол яг энэ үндсэн суур концепц болгож авч үзэх хэрэгтэй. Энийг ойлгож хэрэгжүүлэх хэрэгтэй. За тэгээд дээр нь энэ нэгдсэн хүний нөөцийн удирдлага чинь өөрөө бол үр ашигт суурилсан хүний нөөцийн модель байхгүй. Тэгэхээр өнөөдөр хүртэл бид нар зөвхөн процессор явж ирлээ, эсвэл сэтгэл зүгээр явж ирлээ, тий? Сэтгэл хөдлөл эмоцор явж ирлээ, соёлын товтлогоноор явж ирлээ. Зүгээр түүл хэрглэж явж ирлээ. Хоорондоо уялдаа хамааралгүй энэ сайн гэсэн энэ болгоныг ууж байгаа өвчтөн шиг л байгаа байхгүй яг үндэ бол тий. Тэгж амьдрмааргүй байгаа байхгүй. Тэгэхээр үр ашигт суурилсан хүний нөөцийн удирдлагын загвараар бол ерөөсөө л ажилтан ажил үүрэг гэсэн хоёр хэл юм байна. Тэгэхээр тэр ажилтан чинь өөрөө тэр ажлыг хийх чадвартай байх ёстой. Тэр ажилдаа дуртай байх ёстой. А тэр ажлыг хийхэд нь байгууллагаас үзүүлэх дэмжлэг нөхцөл бүх юм хангаж өгч ёстой. Гурван юм байна. А нөгөө талдаа бол ажил үүрэг нь болохоор зэрэг зохион байгуулалт нь хамгийн зөв хуваарлалттай байх ёстой. Бүтцийн загвар дизайн нь хамгийн уян хатан юм органик байх ёстой. Тэгээ дэм дэмэндээ явдаг. А ажлын хуваарлт уялдаа хамаарлал нь тогтсон байх ёстой. Тэгэхэр болчихж байгаа байхгүй. А эндээс гарах үр дүнгууд нэг бол 5 юм байна. За нэгдүгээрт нь бол ажилтны сэтгэл ханамж байна. Тэгэхээр ажилтны сэтгэл ханамжийг тодорхойлох гэдэг бол бидний хамгийн чухал ажил. Энэ үнэхээр яг дуртай байгууллагатай байгаа мó, дуртай ажиллаа хийж байгаа мó, тэр удирдах арга барил нь тохирч байгаа мó, тэр хамт олонтойгоо таарч байгаа мó те, энэ ажил нь өөрт нь таарч байгаа мó те, бусад нөхцөл энэ хүн тохирч байна уу гэдэг асуудал байна. Сэтгэл ханам. Дараагийнх нь болохоор зэрэг тэр энэ ажилтны сэтгэл ханамж чи өөрөө юу вэ гэхэлэр зэрэг яг юм сэтгэл бүгдээрээ юм сэтгэл ханамжтай байгаа ажилтнуудын хувьд бид нар өөрөө юу гэж хэлэх вэ гэхэлэр зэрэг энэ одоо бид нар нөгөө нэг хүн капитал гэж яриад байгаа шүү дээ. Тэр хүн капитал чи өөрөө яг үнэндээ нэг хүн өөрийнхөө хэрэгцээнд таарсан одоо бүх одоо хэрэгцээгээ хангаж байна. Тэгээ шаардлагатай бүх хэрэгцээгээ хангаж сэтгэл ханамж авцсан гэсэн л томьёол واخгүй да. Тэр нь өөрөө бид нар нөгөө ажилтан гэдгээрээ тэр ажилдаа тохирч байна уу? Ажил нь өөрт нь тохирч байна уу? Энэ ажлаа хэр зэрэг сайн хийж чадж байна уу? Үр дүндээ тохирсон цалин урамшуул авч чадж байна уу гэдгээр тайлбарлаад байгаа байхгүй. Тэрнээс үндэ бол энэ яг нөгөө хүн капиталын томьёол.
А хоёр тон болохоор байгууллага дээр итгэх итгэл. Одоо энийг бол бид нар commitment гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл байгууллага дээр итгэх итгэл яг үүндээ хүнд юм уу компанид итгэх гэдгээсээ илүү тэр компани тодорхойлоо томьёолоо тавьдсан тэр одоо философи үзэл баримтлалт хүн итгэдэг байхгүй. Тэгэхээр тэр бол нөгөө бидний яриадс үзэл баримтлал. Тэгэхээр хүн капитал ороод ирлээ, үзэл баримтлал ороод ирлээ. Гуравт нь болохоор бүтэмж удирдлага. Тэгэхээр бүтэмж болохоор түрүүн бид нар ярьсан те яг энэ бүтэмж өөрөө нэг үзүүлэлт нь. Дөрөвт нь бол чанар. Тэгэхээр энэ хийж байгаа бүтээгдэхүүн ч өөрөө чанартай байх. Гуравт нь явуулж байгаа үйлчлэгээ өөрөө яг үйлчлэгээний стандарт нь тохирсон сервис excellence болж чадсан. Тэгэхээр энэ тавыг л гаргаж чадвал бид нар нэгдсэн үнийн нөөцийн удирдлагын үр дүн гарч ийна гэж хэлэх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас одоо бид нар тусад нь HR management ч гэдэг юм уу тусад нь нэг болсон хүчний ажил ч гэдэг юм уу тусад нь ингэ тавиад байх биш. Энэ өөрөө одоо бүгдээрээ юм нэгдмэл байдлаар явах юм аа. Харилцан уялдаатай байдлаар нэг систем тогтолцоогоор явах юм аа гэдгийг л хэлээд байгаа юм байхгүй юу? Тийм учраас өнөөдөр бид нар болохоор хүн капитал хэрэгтэй. Үзэл баримтлал маш чухал. Үзэл баримтлалууд байгууллагыг удирдна. Ажиллаж байгаа хүмүүс нь бол хүн бүр хүн капитал байна. Бүтээмжтэй ажиллана. Чанартай бүтээгдэхүүн гаргана. А үйлчлэгээний хувьд бол үйлчлэгээний төгөлдршил төрсөн байна гэдэг энэ тавын ямар л хүний нөөцийн нэгдсэн удирдлага байна уу байхгүй гэдэг тодорхойлох боломжтой болж байна. Ийм л дүгнэлт байгаа сүйд нь.